Сайн байна уу? Амирлан байна. Би нүрийн хэлбэрийн массажтай хэлгээд 2 сар алсан байна. Нана эмнэлэгт шанаагаа татгшаа оруулаад 490-гээ хусуулсан байгаа. Сайн байна уу? Намайг Амирлан гэдэг. Өнөөдөр нүрийн хэлбэр засах массажт орохоор ирсэн байна. Тэгээд хаалганд орж ирчээд болцсон. One week later. Самана намайг Амирлан гэдэг. 7 оны өмнө шанааны мис засал. Тэгээд энэ дүрлжин ирүүний мис засалд орсон. Тэгээд өнөөдөр за ингээд бүгдээрээ дараагийн бичлэгээр дараа уулзсаар түр баяртай. Мис засал хийхээс өмнө миний шанаа болохоор наашаа ингэж гарч ирдэг байсан. Тэгээ яг нэг юм арыг яс шиг нэг тиймэрхүү мэдрэмж төрөөд нүрээ бутгаад гадуур явхад жоохон ер нь бол амар тийм таламж өгдөг байсан. Уртаа харагддаг байсан, хурц харагддаг байсан. Тэгээ төсөө боглолоор энэ талаар ингэж амар дөрвөлжин ирүүн мэнд гарч ирвэд ирүүн мэнд амар том харагддаг байсан. Одоо бол энэ тал нь надад нэлээ мэдэгдэж байгаа. Дөрвөлжин ирүүн маань байхгүй болсон ер нь Хавтар 7 оны дараанаас буугаал шууд мэдэгдэж эхэлсэн. Хавтар буурал 6 сарын дараанаас ер нь бол яг өөр их өдрхийг олно гэж бодож байна. Солонгос сургуулиар ирээд сурч байхад ер нь солонгос хүмүүсийг харахад айгүй тийм жижиг гэн үртэй санагдсан. Тийм болохоор яг өөрийнхөө нүрийг ч ихсэ хайрцуулж үзээд өмнө нь болохоор солонгосын модуудыг харахаар нүүр нь амар тийм юм жижигэн тэгж харагддаг байсан. Заахан ингэ чатаархдаг байсан. Одоо болохоор нүүрнийхээ юм асуудал болохоор ямар ч тийм одоо нэг тийм шаналхдаг асуудал бол байха байсан. Эхнийхээ 7 хоногт болохоор хулууны шүүс уусан. Хүтэнжин 7 хоногт тавьж агаад сүүлийн 10 дахь хоногт дээр болохоор халуунжин тавьж эхэлсэн. 3 хоног гараа тавьсан. Тэгээд 7 дахь хоногийнхаа дараанаас өглөө болгон гарч атлахад, оройтой жигсэн алхаад, хавдар бууруулахад ер нь хамгийн хурдан бууруулах арга нь алхах санагдсан. Тэгээд хулууны шүүс бас сайн бол хурдан буурах юм шиг санагдсан. Эхний 7 хоногт болохоор миний нүүр манараг ингээд хоёр нэмэгдсэн юм шиг байсан. Нилээ амар том байсан. Тэгээд 10 дахь хоногоос нилээ нүдэнд харагдах жижигэрч эхлээд нилээ сайн буурсан. Одоо ихтэй жижигхэн хавдарнууд маань ерөөсө буураагүй байгаа. Тэгээд 3 сарын дараанаас ер нь бол нилээ сайн буурна да. Нүрийн хэлбэрийн мис засал болохлээр гадна дотно гэж зүсэлт хийдэг байгаа. Нэг нь болохоор дотор нь аман доторх, гадна нь болохоор одоо яг энүүгээр зүсэлт хийдэг байгаа. Тэгээ эхнийхээ нэг 14 хоног бол нэг сар бол энэ сорим маань нэлен тийм улаалттай байсан. Тэгээ сарын дараахнаас багасад одоо барыг ер нь бол нүрээ бодход бол ерөөсө харагддаг байгаа. За зураг ахуулахад болохоор өмнө шанаатай байсан болохоор фильтр аягыг ашиглаж авдаг байсан. Фильтр хэрэггүйгээр энгийн камераар авсан ч гэсэн нүрийн хэлбэр маань ингээд одоо жоохон хавантай байгаа ч гэсэн гэрийнхэн, нойр, найзууд маань болохоор арай тийм зөөлхөн төрхтэй болцсон, жижигхэн нүртэй болцсон. Шанаачийн аягыг хингэж орсны аягыг харагдчихын гэсэн милайнаас гарч ирчихсэн гэсэн. Тэгээд залуухан төрхтэй болсон ер нь одоо хурц төрх маань арай зөөлхөн төрхтэй болсон гэж сонсож байгаа. Эхнийхээ нэг сар болохоор халуунагатай хоол идэж чадахгүй, жажлууртай хоол идэж чадахгүй, мах идэж чадахгүй, ер нь нэг идэж болох байсан ч гэсэн нэлээд амар хэцүүсэн. Би яг нэг сар дээр болохоор ингээд хавдраа хурдан бууруулахын тулд ер нь байнга ингээд хүүтэн жин тавиад, хулууны шүүс уугаад, сайн алхаад, амаа нэг сар гаруйтай бол цойзор л угааж болтгүй юм лээ. А би 14 хоног гэхдээ 14 хоногийн дараанаас хүүхдийн цойзор угааж эхэлсэн. 14 хоног болохоор ингээд нөгөө ам зайлахчаар амаа зайлаад ер нь бол мисцал хийлгэсний дараа энэтэй нүрийг дээшлүүлдэг юм нэг татдаг нэг юм өгдөө. Тэрийгээ сайн зүгээд хулууны шүүс уугаад халуун ногоотой юм идэхгүй арыг тамхи хэрэглэхгүй бол хавдар нь ер нь нэлээд сайн буурна гэж анхааруулж байна. Нүрийнхаа энэ хэлбэрээс болоод өглөө болгон энэ талжин тарахтаа нүрээ бодохтаа амар тийм хэцүү байдаг байсан. Мартын энийгээ мисас хийлгэж юмсан гэд одоо болохоор нүрээ бодохтаа амар урамтай, зурга авахд урамтай, талжин тарахд гэсэн урамтай. Тэр өөрийн гэсэн бас унган хацартай болохоор сайн мэдэгддэггүй. Тийм болохоор ихтэй 6 сарын дараа авт маань нэлээд буурал 100% өгөх байхаа. Өөртөө итгэлгүй ер нь юм комплекстэй хүмүүс байвал нана эмтгээ зарж ирээ зөвлөгөө аваад таалагдвал
мэс засалт хийлгэрээ. Тэгээд надад бол нана амьлаг үнэхээр таалагдсан. Миний бичлэг таалагдсан бол лайк дараарэ. Баярлалаа. Баяртай.